Сайн байна уу? Намайг Юдэт гэдэг, миний дүү Эфи гэдэг. Бид нар Монголд ирээд 2 жил одоо сурч байна Гёте сургуульд. Монгол 60 сая малтай амар сонирхолтой байна. Тэгээд Зусаг гэдэг бол агт төрч байгаа 3 настай хонь. Тэгээд би одоо хураг гэдэг дуу дуулъя. Хаслаг тусгаас гарсан хамар цагаан хундан хөвөр божиж өсөн хөхөн цагаан хундан зэрэг зэрэг өсөө зүрх сүргээр үрчнэ, зэрэг зэрэг өсөө зүрх сүргээр үрчнэ, малчин эзний баясгаач мэлэн дулаг хундан манай сүрэг тэлээд малын уган хундан зэрэг зэрэг өсөө зүрх сүргээр үрчнэ, зэрэг зэрэг өсөө зүрх сүргээр үрчнэ, зүрх сүргээр үрчнэ. Германд том байшин байна. Тэгээд олон хоньтой, тэгээд нэг хүн ирээд нэг хон аваад тэгээд идэнэ. Тэгээд дараагийн өдөр хоёрыг аваад хийн, нэгийг идэнэ, нэгийг зарна. Тэгээд дахиад нэг хоёрыг аваад нэгийг идэнэ, нэгийг зарна. Ингэж бид нар мах идэх учраас хүн амьтад аална. Энэ муухай байна. Тэгээд би идэхгүй. Evi, darfst du Knibbel, du musst auch was sagen, dann kriegst du doch dein Pferd. Habe ich doch schon mir verdient. Ja, Ich hab hast du doch schon. schon. Монгол хүний жаахан хүүхэд хийж бүх юм хийж болно. Герман хүүхэд илүү хүртэн идэх юм бол болооч удаан ид, илүү удаан идэх юм бол болооч хүртэн ид. Аавын өдөр байна, ээжийн өдөр байна, гэхдээ хүүхдийн баяр байхгүй. Шинэ жил том хүн 15 настай дээш баярлан, жаахан хүүхэд унтаж ёстой. Би Монголыг хэзээ ч мартаж чадахгүй шүү дээ.